Эхнэрийн заавраар нэвтрүүлэгт тавтай морил. Энэ бол зөвхөн хосуудын хоолны шоу. Одоо зөвхөн эхнэрүүд заавчилгаа өгнө. Хоёр соолснаас хоёр албаг. Нэг нэгээр араарэ. Бити яараарэ. Оо май гад. Чиса юу их чүч чамар? Тэд бие биетэйгээ алсаас холбогдож мэрэгжлийн төвшний хоолыг нарийн технологийн дагуу хийх болно. Бишээ. Сармис өгөөдгөөч гээ халахарсаас эсгүй бол. Сармис байна хөөе. Цагаа өнгөтэй. За. Эхнэрийнхээ заавчилгааг хэсэг гинч гисэн сонсмааргүй бол баазраа дарж болох юм шүү. Паацхан алах юм. Ээ мөн. Хөөе дээжи. Тэний хотохгүй мө? Бэжэ. 60 минутын дараа амтлахааны цаг эхэлнэ. Эхлээд эхнэрүүд нөхрийнхөө хоолыг амталж оноо өгөх юм. 2. Энэний дараа тэдний хоолыг ерөхийн тоогоч өсөх баяр амтлан шийдвэрлэх оноо өгнө. Хин эхнэрийнхээ зааврыг сайн сонсож чадна, тэр баг ялагч болох боломжтой. Давс ихгүй юу? Давс ихгүй. Арчаачтай утга. Ямар? Хараа уучлаарай за. Яана. Диалтай хэлээд. Хурдлаач дээ. За. Ару! Яасан бэ? За. Энэ солонгосч өстө. Сонио ол идэх болцоод байгаа. За басна. Тай, таны толгой 100 юм байна. Энэ бол эхнэрийн завраар шоу нэвтрүүлгийн тусгай дугаар. Сайн бацхан үзэгчдээ, эхнэрийн завраар нэвтрүүлгийн өнөөдрийн цоо шин дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ингээд би нэвтрүүлгийнхаа ерөнхий эвэнтгчийг танилцуулъя. Манай нэвтрүүлгийн өнөөдрийн ерөнхий эвэнтгчээр бүгд найрамдах Солонгос улсын хөдөө аж ахуйн яамны харьяа. Солонгосын хөдөө аж ахуй, далайн гаралтай бүтээгдэхүүн худалдааны AT Mongolia корпорац оролцож байгааг дуулахад таатай байна. Хосоор амьдрна гэдэг нарт хорвогийн нэгэн жам билээ. Энэ дотор үр хүүхдээ үлдээж гэр бүл зохионоо гэдэг хорвоо ертөнцийн бас нэгэн тасралтгүй эргэлдэх жам билээ. Ингээд өнөөдөр манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирж өрсөлдөж байгаа гурван хосоо би давхандээ танилцуулъя. Цинхэр багийг төлөөлөн оролцож байгаа Өр Монголын өөртөө зас хорны Улаан хат хотын байрын баруун хөшүүнаас хүрэлцэн ирсэн Нандин эхнэр их цэцгийн хамтаар угтэн авцгаая. Цинхэр багийн гишүүн Нандин Өр Монголын Улаан хат хөшүүнаас ирсэн эхнэр их цэцэг. Тэд гэр бүл болоод 3 жил болж байгаа. 100% эхнэрхэн үгэнд орно. Нандин эхнэр инх цэцгийгээ тэмээгэр аялагч байгальматаа хамт Лондон руу аялж явахад нь таарч урвалан авч эхнэрээ болгосон азтай ир юм. За өнөөдөр бол нэвтрүүлэгт одоо хин илүү давмгаалах бол юу гэж бодож байна таяа? Бүтэн 60 минут бодлоо. Шарбагийг төлөөлөн ирсэн Дуучин Баттулга эхнэр Эрдэнэ тогтхын хамтаар хүрэлцэн иржээ. Шарбагийн гишүү Баттулга дуучин мэрэгжэлтэй. Эхнэр Эрдэнэ тогтох боловсрол соёлын газрын мэрэгжэлтэн. Манай хүн чих төргөн шалмгаа хөдөлгөөнтэй. Тийм учраас даваа талаадаа л ихсэн ажилтай. Заалгаад хийн гэдэг л их хэцүү юм шиг санагдаад байна та. Оюутны дотор байрнаас эхэлсэн хайрын түүх амьдрал болж гал боломтой асаажээ. Хайр маань гэр бүл болоод хэдэн жил болж байна? 20 жил болж байна. Амжилт хүсье. Дуучин анх баяр эхнэр Чанцал Дулмын хамтаар хүрэлцэн ирж явагдсан авцгаая. Улаанбагийн гишүүн анх баяр дуучин мэрэгжэлтэй. Эхнэр Чанцал Дулм мөн л дуучин мэрэгжэлтэй. Бүгдээ баазар дараа. Тэд хамт амьдраад өдгөө 14 жил болж байгаа. Өнөөдөр нэг л ялагч тодорно. Samsung-ийн RB29 загварын дижитал инвертер мотортой за багтаамж ихтэй маш том хөргөгчийн эзэм болно. За би нөхрүүдийг бидний төр орхихыг хүсэж байна. Би их нөхрөдтэй цөөхөн хором ярилцах болно. За амжилт хүсье. За бид нар өнөөдөр бяслагтай тахааны махан Таккалби Миокто шүл гэдэг хоёр хоол. За энэ хоол бол өнөөдрийн манай нэвтрүүлгийн хамтрагч Юна Арстраны гол нэрийн хоолны нэг баг. За ингээд би тайзна нэг ерхэн хүнийг урих гэж байна. Энэ хүн бол Юна Арстраны ерөнхий тогооч, манай нэвтрүүлгийн мөн ерөнхий тогооч Өсхбаярыг тайзна урьж байна. Батбаярын Өсхбаяр Солонгос хоолоор дагнан 10 дахь жилдээ ажиллаж байна.
Тэрээр Солонгос үндэсний хоолны дээд зэрэглэлийн Юна ресторан ерөнхий тоогоочор ажилладаг юм. За сайн байна уу? Өнөөдөр Солонгос хоолны хамгийн гол зүйл нь бэлтгэл байдаг. Тэгэхээр энэ соусыг маш анхааралтай та нар харж авах нь байна. Нэг порц хоолны соусыг бэлтгэхдээ кучкару 15 грамм, алюминий цөөн 20 грамм, 40 грамм гүнжтийн тос, кучужан 100 грамм, гүнжтийн үр 5 грамм, бор хэлсэн чихэр 30 грамм, зөгийн бал 20 грамм, нугсан сармис 10 грамм, миксертсэн солонгос лир 100 граммыг савнд хийж амтлагчийг задарч уустал хутгах хэрэгтэй. Ширээн дээр ч дахианы буй байгаа. Тэр махыг шуулна. Маха бэлдсэнийхаа дараа та нар буталсан усанд махаа 2 минут чан удаан чанж болохгүй шүү. Дахианы махт зөөлөх учраас дараагаар ногоонуудаа бэлтэнэ. Чинжүү, байцаа, сонгон, бууцаа. Тэгээд хөргөчөн чинь бас үхрийн мах байгаа. Үхрийн махаа та нар сайхан дээр зоргочоор зоруулаад. За тэгээд эхлээд махаа баг зэргийн ургамлын тусанд зөөлөн гал дээр ярьж байгаа. Араас нь бэлдсэн одоо тэр байцаагаа хийн, чинжүүгээ хийн, сонгоноо хийгээд зөөлөн гал дээр 4-5 минут хуурч өгнө. Доог орно. Тэр доогоо та нар ерөөсө махтайгаа хамт хуураад хоолоо болон бултан шүлэндээ олох бол болохгүй шүү цаа. За төрөний чийстэй дахиад нэг хуурч нэг ийм хоол болох нэ. За ингээд тус тусынхаа бүх хэвчээр чихвчээ зүгээд микрофоноо шалгахыг хүсье. Эхнэрүүд тус тусын байрлалаа эзэлжээ. Тэд дэлгэцээр нөхрөө харч чихвчээр холбогдож нөхртөө зааварчилгаагаа өгөх юм. Та бүхэн холбоогоо шалгацгаана. Эхнэрүүдтэйгээ ярьцгааж болно. Ман уу? Байна. Сонсогч шүү. Миний яриа сонсогч дээ. Сонсогч дээ. Сайхан амарч дээ. Сайхан амарч дээ. Цаг харлаа. Эхлэе. Ханаа хамгийн түрүүд эхлээд будаагаа агшаая. Будаа агшааш ардчих байгаа. Энд дээр их агшаач тий. Тий. За маш хурдтай хөдлөн шүү. Юм чанах тогоо бэлдчих. Юм чанах тогоо. Тий, хоёр тогоо бэлдчих. Том тогоо юу, жижиг тогоо юу? Оо, хамаагүй. За нэг гурван аяг будаа гарна гэж бодоод будаа агшаач. Эч. А, далан байцаа. Далан байцаа. Яг өдөөсөө авсан байна. За өсөө. Аха. Энэ бас нэг юм байна шүү дээ. Оо, таах барьж байгаа зүүн гартан барьж байгаа. Зүүн гартан барьж байгаа ч юм уу? Тий. За. За. Одоо дахины маха янзлах хараа. Ямар юм аа? Дахины маха янзлаа. Хойлоо. За, гараа нэг. Дөрөв үнэ заяо. Багод нэгэн зэрэг будаа угаах агшаахаас ажиллаа эхлүүлэх ёстой байтал цэнхэр багийнхан мэндээ юу л хийх гээд байна да? Химчгүй хийх юм уу? Оо, ойлгомжтой. Гурван аяг гэсэн юм чинь ингэ. За дутснаас ихтсэн дээр л хөтэй. Одоо наан чи сав байвал аваад жоохон усыгээд плетгийн асаага тавьчих. Жоохон усыгээд. Дөрөв мүч мүчний маш чанар гэж байна. За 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 хэлээ. За тэгээ плетгийн асаага тавьчих. Тий. Шар багийнхан минь ээ, зориултын савнд шүлөө тавих хэрэгтэй шттэ. Дунд төрөний нэг үе байхад болно да. Тэ. Энэ юунд будаан дан давс юу хийх юм бэ? Гү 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 гү. Утга, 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 утга. Ой, хайр наа ч утга байхгүй шттэ. Томхон юм, заа зур мазур, цаагур магурч юм байхгүй. Халбагын дунд ч юм байхгүй л харагдаад байна. Утга хаа нуна? Хөргөчийн дотог байх юм аа арай. Ой. Оо, тийш шттэ. За. За. За яа нэг нэ. За наатаа яснаас нь салган заа юу. Одоо наад дахианыхаа махыг гэлс шууд. Тэгтээ дөрүүлжин дөрүүлжин. Нөгөө мэдчихсэн шүү дээ. Халстай намаагүй боловс. Халстай намаагүй. Дөрүн юугаа бүгд нөгөө. Эвдэх юм уу? Махыг салахгүй да. Махны мод алга уу наагур чи. За нэг аяг гаргаа дээр. Нэг том аяг. За 50 ш. Аа за. За наанаас одоо нэг том халбаг, нэг жижиг халбаг авчих. Юунес? Халбаг амны халбагаас. За. За одоо гүүчүүжаа ингэдэ улаан амтгтаасаа 3 халбаг авъя. Миний мөн үү? Тэ мөн мөн мөн. Гүүчүүжаа 3 халбаг. Ийм болох уу? 100 грамм гэсэн үг арай. За одоо нөгөө наатлийнхэн гүүчүү гараа гээд тэрнээсээ 2 халбаг гэж. Цэвэрхэн халбагнууд аваарай. А тэгэн тэгэн. Чинжүүгээ хурдл, чинжүүгээ хайраа шоод өрүүлжин, шоод өрүүлжин.
шоо дөрвөл жижигхан жижигхан дөө. Аа, бүр бүр жижиг юм уу? Оо, амар олон давраан тавьчихсан. Тийм бай, sorry sorry sorry. На газ бүлэт төмпөн тавиадахын доорч. Хайрлын тав юм уу? Тогоо байгаа штэ. Соос ооснаас хоёр соолноос хоёр албаг. Нэг нэгээр араа. Битэн яараа. Гүүчүү жангаас гурыг хийчлээ. Тэгээд дахиад гүүчүүгараас хоёр алга наан доо нүтг аа. Хоёр алга гэсэн үү? Тий. Нүүх энэ чи халуун ногоо юм уу? Хоёр алга багш. Овоолно уу зүгээр байхад болохоо? За наа чи арай за их наатаа хоёр ээ хоёр ээ. Яг иймэрхүү байхад болохоо? Тийм ээ хоёр ээ. Алимны цуу гэж тийм за цагаан өнгөтэй. За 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 за. За наа таныга талхийг хийчих тэгвэл. За гар бол арай их чинэ. За болно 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 болно. За тэгээд гүнжтийн үр. Гүнжтийн үр. О май го. Жиса юу хэлчих вэ чамаар? А мэддэг хол эсвэл энэ үед гал өстэй нэстэй эргэлж бол алж явахгүй. Паацх наалах юм. Яг урдан хөдлөд өвлөлтөө. Тэгье. За. Алма яанаг л өмнөр. Лир лир лир. За лир. Лир 100 грамм заа юу нэг шиг лир орно. Наа чи өвөр монголоор лир байхгүй юу да. А алим байхгүй юу да. Та нар лир гэдэг хятаар яриад. Наадхаа арчиж яадаг юм бэ аарай. Алимтай чи амтанд авахсан шүү дээ аарай. Солонгосчууд лир, улаан чавг зэрэг жимсээр одоо хоолоо бэлтгэдэг бөгөөд эдгээрийг ашиглан төрөл бүрийн сайхан амттай соусыг өргөнөр одоо хийж мөн одоо хоолндоо хэргэлдэг нь солонгос хоолны нарийн онцгой амтны нууц болдог байна. Хараа сая алюминий цуу хийсэн тий? Тий. Алюминий цуу чи хоёр алба байсан гэвэл хараа дахиад нэг нэмчих. Шийдэлд. Олигтой хийж тий. За за за. За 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 за. Саяхан алюминий цуу гаргаж ирээ. Ахаад нэг алба гэж хараа. Алюминий цуу хаана вэ? Сая чи яасан штэ. За миний арай за. Эх нэрийнхээ зааварчилгааны хурдтай энэ тэнцвэрхэн л уралдаа дэвэл төрүүлэх нь дамжиггүй шүү Улаанбагийн нөхрөө. Яснаас нь шуулчих юм уу? Аха. Тэгээ дөрөв чи дөрөв чи дөрөв мүч. За яста хүмүүс соосоо хийж шүү. Гэлцараа. Гол нь чи хамт нь өстэ. Аа тэгээ яах вэ? Бутсан усантай ингээ 2000 болохоор наадах чи ерөөсөө ингээч хэрчгэд зовлтгүй штэ жоохон баг зэрэг ботоод ирэхээр айгүй амархан хэрчгэдэж штэ тэгээ түүгээр нь хэрчээд ахэ. Лэрэ том жижиг миксер гэсэн тийм ээ? Тий, тий, тий. За жижиглээ жижиглээр газ хэрчээд штэ. За. Учир нь мэдчихсэн хаал болно. Энд бижигнүүл айцсан ш. Энэ дууссан байгаа зөө. Хурлаад маяглаад байл зүгээр. Энэ нэг юм байна. Гүнжтийн тас наа чи муу юм шиг байна. Мөн үү? За муу тас уу? Тас муу юм уу энэ та? Хар. Юу вэ чи муу гүнэрт юм бэ? Гар дээрээ жоохон гаргацтай харья. Жоохон мусагацтай гар дээрээ. Тас гар дээрээ. Ээ мөн мөн мөн. Чи хөөе дээж л та. Хөөе дээж. Хүн гараа мэлэг байх чи хоёр алба наанаас ч. За. За наадахаараа аа хоёр ээж. Яг л энэ заа зурн эргүү. Будаач будаач нь будаач агсаж байгаа хэврээ өстэй өө. Будаа будаага сайн хараарэ. Тайм. Тайм бичи. Энэ заа зур бол өстэй байхгүй. Билүүг авчирдаг байж аара. Гүнжтийн үр гүнжтийн үр алда хайна нөгөө ийм өөрөнгө нөгөө би хоолн дээр цацаад байдаг чи мэдчихэж байгаа штэ. Гүнжтийн үр юу гэж гүнжтийн үр хөргчэн дотор байх үү те ил байж штэ шаргага. Гүнжтийн үр. Айгүй бол тэр саяны амтлагчуудын хавар байгаа та. Ээ зөв зааварчлага зөв явж шүү. Тэ. Будаа шиг юм ээ. Үстэй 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 авчихсан. За наасаа нэг 5 грамм гэж бодохоор над халбагна халбагнаас одоо үл ялэг. 3/1-ээр. 3 хуваасны 1 гэсэн. За болсон шүү. За. Одоо зөгийн бат. Энэ хутхгүй мө? Бадаагүй бадаагүй байж байж байж. Маха усруугаа хийч. За байж гэн. Амт нийлэх гээд ш. Аа чээ. Хараа. За. Хөөе. Яа. Үчи амар удаан байж та маха усруугаа хийгээчтэй хайраа хоорондоо юмаа хийгээчээ. За. 2 минут шүү хараарэ. Минут хараарэ 2 минут шүү. 2 минут аа. Тий. 2хан минут шүү заяа. Юу? 2хан минут шүү. Буслах юм уу? Өөр савруу хийхгүй бол болохгүй юм байна хайна. Яасан? Доор ч ширмэн сав байна уу? Тогоо моготой. Наа ч нэг хөрил мөрил зурдаг төмпөн шиг болчиход байна. Өө ин буслж шүү дээ. За миний шавраар хийш штэ. Ий тагт юм уу? Наад наад зөв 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 наад таа. Шар багийнхан мэндэ. Ингиж нэг гурил зурдаг төмпөнгө гал дээрээс авдаг байжээ. Баярлалаа. Жохон тосэж.
Ээ, тастай өлөө тасгүй л. За, зөв тас хийх хэрэгтэй. За, хийх хэрэгтэй. За, бол нэг ч их их хэрэггүй яхаараа. Болно. Улан багийн зааварлагч минь ээ. Ингиж эргэлзээд байвал ямар янзын хоол гарч ирэх вэ? Байцаагаа хий. Байцаагаа хий. За, байч байч. Шүлэн халуух. Чиста. Амар удаа юм аа. Энэ давс их юм хийхгүй. Гүү. Зүгээр л борлуулаад болчих юм. Наад байцаагаа захааснаа. Тэгэл ай за тэг дөрөн талаас тэг авч. За. Тэнгүүтээ дөрвөлж. Энийг хайчи те. Хэрэггүй. Аа. Дөрвөлж. Энэ яа чи? Аа, яг дөрвөлж. Бас хит том байш. Дундуур нэг хавах юм уу? За, одоо бити сандаргаа. Наач арай том байна. Дундуур нэг хава. Энэ том байна. Маха хийгээд. Мах хийх юм уу? Сонгон хийх юм уу? Аа, нөгөө нэг юугаа хийж. Аа, наадгуулгаа жоохон уурах. Сонгон хийж жоохон хуурсан дээр юм шиг. Аа, за, харин тий. За. Ер нь бол миний мэдрэмжээр. Байцаага шүү. Тэгэхэр чи маха. Яа, наа хайраа. Төрлөд. Чи ч өөрөө яа, нори яах вэ? За, чи яг дөрөв өнд хийгээл порт өөрөө яаш те. Байцаа нэр их болохоор чин амт нь сонь чихэрлэг болно шүү дээ. Энэ одоо болох юм шиг. Байцаа энэ чинжүү энэ. Байцаа чи хэр их хэмжээ? Бууцаа энэ дөрөв өний хоолных. Тий, ногоонуудаа бүгдийг холиод чанчих юм уу? Үгүй, үгүй, үгүй. А тэгвэл одоо наад маань. За, ингэ байж их. Юугаа хийгээд хуур. За, одоо. Одоо энэ дээр хуур, цог хуурчих байна шүү дээ. Одоо маха наа хуургаа хийш. Энэ дав сонгон мөнгөний юм хийхгүй юм уу? Хийхгүй, хийхгүй. Одоо наад чи сая таавч гэсэн үг. За. За. За, тэгмүүтээ одоо байцаага. Байцаа гэж. Таяны байцаа. Аа, энэтэй хийж хуурх юм уу? AT Mongolian дэлхийн 18 орнд салбартай бөгөөд 1967 оноос эхлэн Солонгосын хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний экспортыг дэмжин ажиллаж байгаа юм. Эрдэнэ шиш. Наадтай. Наадтай. Хоёр дахь тавир дээр өөдөсч хараа байж штэ хараа. Энэ үү? Аа. За. Ёо, хатас өгөөд бүр. Наадга чинь шарах байхгүй хараа. Наадга чинь хуурах байхгүй юу? За. За, хайргийн тагваа гаргаж ирээд жоохон гүнждийн тоснасоо жоохон гоожуулаад 100 грамм гэхэр чи хараа. Тэгээ дахиад жоохон хийн. Нилээн том атгах хэмжээний гэсэн үг байхгүй. Тэгэхээр чи наадга дугаараа 4 5 4 ичгээ. За, болсон. За. Дахиад нэг ичих. За, за болчих шиг байна. Махаа халуусан дичээ совуусаа зурулаад тэгээ ногоогоо бэлдүүлэх юм дээр тэгээд энэ тэнд нь оруулж бас хийгээд байна. Энэ хуурах жил энэ одоо чинжүү ичих үү? Чинжүүгээ хий, байцаагаа хий. Чинжүүгээ хийгээд байцаагаа хий. Байцаагаа шүгөө ичих үү? Шууд л хийчихээчтэй. Хуурахгүй мө? Үгүй ээ, гүү хий. Шууд чанах юм уу? Тий. Өө, тийм байсан юм бол амархан шүү дээ. Жохон төлөгдөх гэдэг нь усыг гэж жохон жигнэх маягаар зөөлөн гал дээр оруулах юм аа. Окей. За, тэр хоорондоо дахиад өөр юм бэлтнэ байлаа. Тий, эн чи төлөгдөж шүү дээ тэр хооронд. Төлөгдөхгүй, жохон усыг гэж шүү дээ. Усыг гэж жохон жигнэх маягаар. А, энд одоо юм хуурч байгаа юм. А. Одоо алима шууд юу яач? Алимагаас угаагах. Айлахгүй шүү дээ угаагах. За. Кивиг арилга, киви ч удаа арилгах хэрэгтэй. Наад чи уснастай юм чинь. Сайхан хурд хурд зүгээр томхон томхоёо хайчихаарай. За. Тэгээ наад үлээ хараа. Томхон зүгээр нэг жимсэн талаа чи нэг яцсан байдаг те. За. Тэгээд за, анх усаар тайлаад. Биш, энэ таханы мах руу одоо юу ихлээ? Таханы мах руугаа ёо ч догбугаа алдаараа. Одоо би энд гадаад уу ойлгодог. Удааны боов хараа. Хурууны тал шиг юм юмнууд агаадаг. Чи бэлэн байх хэрэгтэй, уухтай. Миний юм л үү? Урал байна. Биш ээ. Догбугийн аль ингээ эсвэл асуучаад хүмүүсээс. Тими мол чарахдахгүй наа. Хэд зэрэг ус их юм? Ерөнхийдөө багцаагаар л хий. Энд чи хуур гарах юм уу? Шилтэ болох юм уу? Хуур юм уу? Аа. За, наас хайч. За, тэгээд таглаарай. За, хэрчээчтэй. Аа. Хараа юугаа? Хараа, наач сармстай сонгонтой байна. Хараа, арчаачтай утга. Йоо, ямар хомуухан амт орчих штэ дараа. Майнууд наас чинь явахгүй штэ. Аа. За. Хараа, уучлаарай. За. Чи харалтай, асуултай хараа мэдгүй байгаа хүмүүсээсээ. Хөлдөө байд юм уу? Гисгэлэн байд юм уу? Ямар юм бэ tie? Цинхэр багийнхан доогоо олохгүй байсаар хамаг цагаа барах нэ. Цагаан бодааны боов гэдэгтэй. Яага? Хаан байна, тэр хаан байна, улаа уттай. Хаан. Улаа уттай доор. Энэ үү? Аа. А хөлдөө юм юм уу? Наадха заяо, юу тэгээ хамт хуур. Үхрийн багтай юу? Биш, нөгөө нэг дахиад тагаа. За. Биш ээ, тихгүй, дөрвөлжин. Дөрвөлжин хэрэгтэй. Нөгсөөг юм бэ, дөрвөлжин битгэх байх тий.
Энд ч одоо ингэсэн шүү дээ. Дундуур нь нэг хуваагаа л аа. Тэгээд дөрүүлж. Биш ээ, арай наритаад байна. Том том дөрүүлж юм, шоод дөрүүлж ирч л дээ. Ичдээ шоод дөрүүлж байгаа шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Наа чи гонжгор уртгаа шүү дээ. Тэг одоо шин энийг яах юм? Дөрүүлж дундуур нь нэг хуваач. Ингээд одоо ингэ дарах юм уу? За, тий. Ингээд ингэ дарах юм. Аа. Ингээд ингэ дэх юм уу? За, тий. Өгөө, тийм олон биш. Дахиад наа чи нэг хуваа. За, болоо. За, хурлаараа арай. Одоо ингэчээд байна шүү дээ. Тэр усчин бацлааг байна уу? Байсаны усчин? Бацлааг байна. Хийгээд таглаа маглаа 50 хайраа гэлс буцлахыг бод. Энэ бас буцлах юм уу? Тий, наа чи бас буцлахна. Тэгвэл бол дараа нь нөгөө нэг хоёулын хооронд нь холиод шархаар чин дайцаа чин дутуу болчихсон гэсэн үг. Түүх ямар юм бэ? Юу чин буцлсан уу? Мах чин буцлж гин үү? Буцлааг байна. Буцлааг байна. Наа наа чи асуудаа юм бэ? Дахин юм хаавараа ара. Буцсан уу? Шүүгээрээ. Таа хайруулын тавган дээр. Наадхи чин жоохон хөргөө чи битэн яаруулж яа. Эн цинкер баг дахианы маха ямар их усанд байлгач ваа. Энэ 2 минут байлгаад авах байсан юм штэ. Айгу аргу болно л доо. Сонгоно бүгдийн ич юм уу? Бүгдийн хий. За. Тэгээд чинжүүгээ хий. Наад ногоон одоо бүгдийн. Гинэ хий. Одох. Хамгийн хурд нь гэж магтаад байсан чи хамгийн удаан наа юм шүү. Би юу? Тэ. Нөгөө ханаа гэж ихсэнгүүтээ нутгийн хэлгээр дуусах хэрэгтэй байсан. Чи сүүгээр амар яар болоод тийш тээ. Харин тэгхгүй бол болохгүй байна аа. Амжихгүй байна. Байж л та энэ чинь цаг нь айгүй баг учраас. Чи намайг энийг дөрүүлж ирчүүлчихвэл хийж байгаа тавьчих нөгөө төл нь салахгүй штэ хоорондоо. За чи салгаж хийх хэрэгтэй байхгүй юу? Тэг газ хэлэхгүй тэгээд юу гэсэн үг яаж хэмчтэн штэ. Яг хоёуг нь бусаад ирэнгүүт минут хараа шүү заяа. За одоо плетгний гал чинь сайн асч гин үү тулж гин үү? Сайн дөрөлдөж гин үү? Өндөцсөн штэ. Наа чин дараа нь дахиж юу яах буцлах минут байхгүй шүү арай. Одоо дахин сайраа. Махных чин сайн дүрлдэж байгаа мó? Дүрлдэж чинь, дүрлдэж чинь, дүрлдэж чинь. За. Дахин махан дүр. Аа шүлтэ оол хийн штэ арай. За. Би энэ дахин махыг чи ихээр гялзуулчаа. Хийсдэггүй ээ. Жохон. Чи дүрлдэж юм гэр чи гэж л. Том том өсч. За за том том өсч. Болно болно битгий жижиглээ дээ. Аа? Битгий жижиглээ дээ. Ийм том болор нь аа болно яг болно наач яг болно ийм том томор их юм тий том томор хий яа дог гэдэг нь юу вэ аа юу шиг юм бэ вежета биш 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 карманда үз биш хөргөчний карманда нэг цагаан заа юу гуруу шиг өргөн бүдүү харида харида аа наач юм шиг байна тэнийг яах вэ наач юм байна за наатха гаргаад төр заа юу хэдийг авах юм бэ наатханаас ч юм биш үү тий 80 грамм гэхээр чинь За болон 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 наад чинь болчих юм шиг байна. Энэ топог чинь хэрсэн байд юм ээ. А за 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 за. 80 грамм гэдээ бодъё. За 80 грамм гэхээр энэ бараг ихдэх хөө. За гэлс гэлс гэлс. Ийм юм даа болохгүй. За. За. Шүдрүүн жоохон юу аруулсан игээд тутаад өгөөрэй. Тинэ. За болон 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 болоо ихдсэн. Ихдэхгүй. Ихдсэн ихдсэн. Миний завраар явна шүү. За за за. За. Минийэр нөш хараа шүүлтүүр байгаа шүү дээ тийм биз дээ хараа устай хийчихвээ за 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 хи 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 байцаа нэгтчлээ улаан бага байцаа нэгтчлээ шүү дээ за саримсаа тий саримсанд хуурн заяа нэг нь саримсанд хуурн нөгөөх нь дахиад саримс дөндөө эрэхтэй байгаа хамын оолны энэ дэрт саримс байхгүй байна саримс өгөөдгөө тэгээ халахчихсан эсвэл бол саримс байна хөөе улаан баг хөөе саримс айлгаа зогч जैन авчаач Кэстаа гуугаштай хараа. Сарымс нь. Сарымс аа тамбаачлаа чи. Сарымс нь аа. Тамбаачлаа. Сарымс хөргөн чи байгаш. Хараа. Ой. Сарымсаа олоод хооч дээ. Харин байхгүй байна гэж хэлчихэ. Гэхдээ чи өөрөө тамбаачлаад хүмүүсээ олооч дээ. За одоо энэ багууд ирэх гэдэг шүлөө тавьж явахгүй бол цаг нэлээ явчлаа штэ. За шүл рүүгээ. Шүл рүү яхаа. Одоо шүлэндээ байна шүү дээ тий. Аа юу хийнэ гэсэн бэлээ. Улаан багийн ихнэр заалгасан зүйлээ мартаад байна уу та? Ингүүлж бүтэхгүй шүү. Хурл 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 хурл. Шүлэндээ байна шүү дээ тий. Яасан бэ? Хөргөчин дотор мах байх хэвчээ. Нөгөө ийм хөлдөө мах. Оолоо төс. Байдал агаа шүү. Хэд хэрэгтэй? Дүндээ хайлгаад хэрчээд. Нунтарлах юм уу? Нэгэн дээр нь 15 грамм заяа. Үхрийн маха яах вэ? Үхрийн маха зорно зүгээр. Чи тэгээ саримсаа хийгээд, саримсаа хийгээд миксэл зэр хоёроо хийгээд саримсаа өглөөд
자. 아니 15 그램 사림했어요. 3 ширхэг сарим сайхад болно ёо. А. Тэгээ жижигхан болго. Наад миксер зүчиг хийж миксерт нэгэ бол. А юу шүү? Тэгвэл хамаагүй юм ба штэ. А хамаагүй. За тэгээ миксер зүг хийж. За ийм хийлээ. Хийж. За. Тэнгүүтээ сармис сармис байна уу? Сармис юус энд байхгүй. За тэгвэл цаагаар авах. Байхгүй юу? Цаг алах нэмэр айн сармис байдгаас ч гоогад авчих. Оо хийж байна штэ. Дахиад хоёр. За sorry хоёр шиг сармис авсан шүү. За гэл сармихаараа гэл цараа. Үхрийн зорсон махнаас аав. За, ёо бүр чи буусны мах ба штэ. Зорсон мах, хавтгай хавтгай. За. Аа, за тэрнээс аавна. За. Тэрнээсээ хийгээд. Бахнаас уу? Аа. Эхи, дахиад. Жижигэн. За, за. За болно арай. Болчихоо хаа. Миксер. Дээрээс нь дарж өгөх юм уу? Энд дарах юм баггүй. Энд жоохон шүлмөл хийд юм уу? Үгүй юу. Үгүй чи халгуур давчаа штэ. Халган малгаар хийж байгаа. За. Хэрэг. Батн. Сайн мэдээлдэл тэгэл гутарцсан зал болно заа ёо. За. Тэгээ одоо наад хаа амтлагч руугаа хий бүгдийн. Зуурсан амтлагч руугаа наад хийрээ хий. За. Үгээ сайн хутга заа ёо. Бүгдийг хийх үү? Хий. За, бодё. За, бодё. Сайн олид толцоод өгөө. За, энэ хоёр хутгаад. За, сайн хутгаарай. Сайн хутгаарай. Тэгвэл шууд хийгээд За одоо тэгээ хийчих. Саяныхаа соёо соосроноо хаш. Сармис нь хэр жижигсэн? Амар муха том болчаагүй л дээ. Аа, ер нь их том биш шүү. Одоо нэг хаш нэг. Саяныхаа соёо соосроо хий. Энэ рүү юу? Аа. Тэгээч. За гэлц үз. Одоо наад махыг чинь зорно. Зөндөө ажиллая танай. Аа. Махыг чинь зорно. Нөгөө нэг жижиг тавьсан ус чинь буцалж гинөө. Оо, буцлаа л энэ. За наад буцсан юруугаа. За эхлээ махаа зорчих ёйла. Энийг чи бүгд шавхдахгүй байна. За тэгээ орхи болно. Адри энэ рүү. Шүүлдрүүгээ аа. Шүүлд ээ чим үү? Нанасаа хараа. Цөөхнийг авна хараа. Нэг ганц эрхийн хурууны дайрыг. Имиг. Аа, аа хараа. Болсон хараа. За, боли. Йоо. Ийм жижиг тавга юм. Тий. За. Жохо яараа арай. Одоо хийх юм амар хоогаштай арай. Энэ ч юм. За одоо харъя да. Хийх байгаа нэг хүнийх болохоор байна уу? За, болно. Цинхэр багийн нөхрөө ихнэр чинь чамайг хичнээн их магтлаа да. Нэрээ бодон шүү. Йоо, энэ ч тест хэцүү байна. За одоо тэгэл хийн штэ. Хэцүү байна гэж энэ ч хэцдэг биш үү? Мөн штэ. А? Чи ер байхгүй. Наа чи ер нь хайчсан юм бэ? Ер нь дээрэ байгаа штэ. Чи гол нь ингэж хэрсэжтгүй байх. Хүчтэй дараач те, огцом дараач те, хүчтэй. Анхаа махаа яаж хэрчүү? Огцом гэс хурдан хурдан дав. Аа. За хараа. Одоо юу яа? Хурд хараа. Одоо наадхаа зүгээр нэг цагаан нөгөө нэг төр орлыг тавах шиг гал. Нэг тав нь минус тухтаад гал хатах. Гас нэг аяга. Аа, наадхаа руу хийч. Аа за. За, окей. Минус хийгээл утга өргөчөөч те, наадхаа. За. Ара. А за. Да болчихо арай. Болоо. За тэгээ наадах чи хутгана. Энийг шүлдрүүгээ хийх үү? Шүлдрүүгээ хийн. Хэрэг хийх үү? Наад чи буцлах тусам амт ордог гэсэн дээ. За. Хэрэг хийх үү? Багцаагаар л энэ дээ. Одоо шүлж хийр байгаа юм. За боли. Боли. Хар перцнээсээ хийгрээ. Энэ дотор нь уу? Тэгээ мёга хийх юм уу? Уг одоо хий. Мёга хийгрээ. Далаан байцаа. Хар бэрцэг юм их байхд болох уу? За дахиад жоох хийч. За боли. Далаан байцаагаа хийгээрэй. Монголоор ярина шүү. Далаан байцаа. Сирэ яах вэ? Сирэ нөгөө ингэж нөгөө юу яаж тээ. Наад чинь багтна. Хамд нэм наадхаа. Энд чинь нөгөө нэг юу шиг болдог юм биш үү? Харин тийм. Тэгж хийх гээд байна шүү дээ. Түрүүний. Тэгэл ял их тэгэл хэлчих шүү дээ. Охгүй. За нэг чи гэс амар цартаа хөдөлмөр байна. Чан багнадах юм аа. Йоо, энэ зүтлий чихмэх ерөөсө. Амар чан тосогдод байна яана. Би нөгөө чихэл зүтлээ болохоор өөрөө яг гарах юм бол одоо энэ зүтлий чихмэх ер нь юм сосгоо байлаа. За, олон юм яриад зогсоох юм аа. За, гэлс маа. За, одоо тэг яана хий. Наа тавга зөрүүлээ 50. Наа харин тавга. За, нэг пор хийчихлээ. Болоо за. Хараа нөгөө нэг махаа одор. Мах болцсон уу? Болцсон бахо. За. За, махаа тавгал. Махаа тэр голынхын дугуур өхий. Тэгээ, улаан багийн хөвд бол жоохон шүлттэй л хийчлээ дээ, хуурга.
Он цаараа за. Наа чи шүлттэй байна те? Ти. За хий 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 тонгоод өгч. Яа. Аа хайраа бэлээ за тэгвэл бэлээ өмсөлтөө. Хоёр. Хаа нэг ямар бэлээ байгаа юм бэ? Наа доош чи бэлээ өсөн штэ харин те. Аа. За за. За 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 за. Он цаараа. Ти ойлгоо. Уламбагийн нөхөр нөгөө хоёр нөхрөөсөө илүү хурдтай юм байна шүү дээ өгөн. Энэ урт таарны хэм үү? Хи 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 чи надаа уурааг үс юм аа. Хийдээ. Хэрчих юм уу? Үгүй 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 хи. Би холооч те. Хамаг амтаа догбуугийн наа. Шүд хийхгүй юм уу? Үгүй үгүй үгүй. Наха хураад холоод таглаад авчиач. За. Энэ хэдэн минут их яра? За тэгээ болчихдээ наа чинь байдлыг. Таглаад тавираа. Зөөлөн гал дээр явах уу? Зөөлөн зөөлөн зөөлөн. Энийг хийчих юм уу? Аа. Наа дээр тавих гэж бододог хэ. Тэгээд наа хоолоо голд нь хийдээ. Голынхан бүрийг хийдгээгүй. Энийг хэдэг буслах хэрэгтэй юм уу? Аа. Жохон буслах баха. Тэгжээч сэр чинь яах баха. Одоо энэ дэр юу хийчих юм уу? Хий, наад гол руу нь хий. За. Наа чи буслах нь зөв зөв. Сэрийн яахыг хоёр талаа тавих юм уу? Сэрийн гой голд нь наа та хоёр тишээ болгож хаад. Аа. Сэрийн дээгүүр нь. Тэр хоол чи ихтэй дээ штэ. Зүгээр хий хий хий. Хий. Дөрөв үний порц штэ наа чи. За за за. Тий. Тэнгүүдээ За ер нь л өгцөн шүү. Одоо нэг кимчи болоод төр. Кимчи энд байна. Аа, наадганаас араа энэ гой нэг гурван чихэг уурт нарийнхыг аваах. Гурван чих уурт нарийнхыг. Аа. Юм орох гэж байгаа хгүй юм орох. Оо май гад. За, энэ. Нөгөө нэг буутаа биш шүү дээ. Яана хүүди байцааныхаа уусан буутаага дүрээд авах мартсан биш дээ. Чи би. За. За. Наад буутаага хараа. Хараа. Айлын гал дээр уусан. Хилдэ, хилдэ. За. Айлын гал дээр. За, за, за. Айлын халуун усруу дүрээд. Гуу, гууч, гуу хараа гуугаад, гуугаад ч дээ. Хэр. За. А. Яа нэг хурлаач. Одоо сэгсрээд наадхад дотор чи орооход байгаа хөө кимчин дотор гурван уурт нарийнхыг аваах. Айлын амталчихсан шүлэнд бууцаагаа дэвтээч гэж байгаа юм уу улаан бага? Яарья арай. Оо бижигнүүл ойч. За. Гур уучлаа. Бууцаа юу яах юм? Бууцаагаа гадуур нь ороо. Гадуур нь дахиад чинжүүгээр ёй. Юу нэ гадуур? Наадхныхаа гадуур нэг нэгээр нь ороогооч тээ. Яаж орох юм? Яаж ороод юм хүүхдүүд хэлж байгаа юм шиг л орохгүй. Ингээд үү? За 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 тэг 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 ороод байгаа юм хамгийн гол нь. Гадуур нь чинжүүгээр ороно. Кимчи зэгэр бага кимчи кимчи. Чинжүүгээр ороно. Биш ээ, кимчигээр ороно. За энэ кимчи нь. Гурван уугаас наатгаа тэгээд. Юугаар гурван уух юм бэ? Али л гурван юм л хийх гэж байгаа шүү дээ наад чинь. Ингээд орохдох уу? Ингээд орох уу? Тэг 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 тэг. За. Цинхэр багийн тогооч эхнэрийнхээ завраар яг л хүүхэд үлгэдэж байгаа юм шиг ороож байна да. Миний хоолол тасархаа амттай болчээ. За амтаа явах байх анаа. За одоо тэгээд нас хийрэ голд нь хийчих. Ачаал та энэ ч жоо тайв. За. Тайв. Таны толгой зов. За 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 тэгэл за тэгнүүд. Энэ бүгнүүд шүү дээ. За зүгээрэ зүгээр. Одоо тэгээд наад дээр юугаа хийлдэ. Сэрэ юу? Сэрэ. Чи аваач салахгүйгээр аваач хийсэн баггүй юу? Шар багийн нөхөр миндээ. Эхнэртэйгээ бүр хууч хөрж байгаад хоолоо хийчих санаатай юм а. Эсвэл загнуулахгүй ах арга сам хайгаад байна уу? Бүрэгч онгоолгоод цагаан мөөг гэдэг нэг буржсэн юм байгаа. Төрөөний чи авсан. Онгоолгоод наатасаа нэг хідэн ширхгийг авна. За. Буруулан дээр нэг багц багцыг тавиад. За, улаан багийн маань хувьд одоо энэ зүв явж биш ээ. Мөөг нөгөө тал руу тавьчих зүв боллоо. Аа зүв. Аа. Наа гурыга эрдэнэ шишний нөгөөхийн нүдэн дээр. Ингэж уу? Аа аа аа. Энэ хаантах уу? Дуудхынхаа нөгөө талд нь. Энэ үү? Тий. Энэ мөн үү? Зөв зөв зөв. Ингээ хийчих юм уу? Өө зөв. Гурал ингээ. Жохон ингээд надад манд бол дизайнтай тах уу? Наадхандаа багтахаар. Наадхандаа багтахаар тий. За одоо болё. Жинсээ салаадаа хийя. За наад хийрээ. Сэр болох юм уу? Сэр гол нь. Гол нь ингээд гоё тий. Зурлаад хий дээ. Зурж болох юм бидээ танилт одоо тий гол нь чи хоёр талаар асгарах гэж тий зүгээр юм уу? Гэвь гуй наа чи бүр амар хийхгүй зүгээр дээр нь ингээд гоё юу ягаа тавиач тий. За одоо яах вэ? Тэгээд гой тара тара. Гэс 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 хий. Гэс хий. Одоо долоо шигэн тагуулчихсан тагуулна. За хурдлах. Хараа чи доор ингээд давхарсан долоо шигэн юм дөрөв чинь тав байна уу цагаан? За байна. Биш ээ биш жижигхэн. Панчааны нөгөө нэг жижигхэн долоо шигэн. Юу панчаа манчаа юу яриад? Жичгэ хайраа тэрнээс өөр жичгэн дод наад нэг хоохор юм уу дээш аа наад бол чинь за наад тулаа хагас я хөргчэн дотор нэг савтай панчанууд байх хэвээр 7 шиг юм байна уу 8-8 шиг юм байна уу энэ үү аа шалтаг дануудтай тэрнээсээ нэг жоохон жоохон нэг тусаа тусаа дээр авчих лир байна
өөр нэг юм. Тэгвэл дээрээ зүгээр хилчээд хайлцлах уу? Хайлцлахгүй. Алцуулны алин малин баах юм хардлах юм. Салаадныхаа нэрийн нэлээд. Салаад боли, салаад боли. Чи салаад амжихгүй юм байна. Цинхэр багийн эхнэрийн дооч чангараад эхэллээ дээ. Жаахан хурдан хөдлөхгүй бол гал асах нэ. Бэжээ! Хаа тавихж байгаа юм бэ? Чи ямар тавганд тавих вэ? Чи тэр доор 8 ширхэг ийм юуны панчааны тавгнууд байгаа. Тий. За. Тавчлаа. Арт хоол ийгээг бас. Тэгээ жоохон ногоон самгэн бас жижигхан хич. Тэгэл тавч. Ямар аа. Наач арай ихтэй ихтэнэх байхаа надад улаан чи. Чи илүү гадаа гэдгүй юм боостой. За за тэгээ наата хутга хайна. Би хэрчэд дуусаагүй штэ. Бүгднээс нь авна арай. Бүгдийг нь авна. За хоёр шигүнд тавьчи. За хоёрыг тавь болоо. За тэгээд бүгднээс нь жоохон ийгээд тэгээд явна заяа арай. Аа тэгээд явчих цаа. За болно арай. Улаан багийн ихнэр аргагүй л их яарч байгаа юм байна да. Нөхөр нь панчаана гараараа аяглаад байхад болиохгүй юу? 7-8 юм аа. Цааш нь шидэдэ. За. За. Болно арай хайраа. Биш ээ. Ишээ тасчтэй. Та төрүүнийхээ тавгны хажуу тал руу гэж хилээд байж штэ. Нэг юм урт гонёроо. За. Энэ одоо бүх хитлээ. Энийг басахгүй байлаа. За. Наад нь ч урт хэсэг байгаа штэ. Тэндүүгээ жоохон тос хийлээ. Тос хий. Эхлээд жоохон тос. За, яг үгүй. Тэнгүүдээ над өндгөө ич. Аа, болно. Аа, тэр хийч. Нэг том шүлний аяга. Тэр төр янгаж. Наад шүлнөөсөө хийч. Энэ дотор бүх юм байгаа ич юм. Тийм. Давс ихгүй юу? Давс ихгүй. Хурдлаач дээ. Оо, энэ шөл бүр болох байсан. Оо, наачаа чинь тавгална одоо. Ээ, хүүдээ, шөлнөөсөө дахиад нэг аяга ич тэгвэл нөгөө ястай шөлнөөсөө дахиад нэг жоохон ич. Наа чинь бүр дууссан байх тий. Дууссан. За, болно арай болно. Манай хэрэгэлдэг яган давс шин наач. Аа, ихтэн шүү. Чи амсчихэж болоорой. Тэрс вэ нөө? Бас задлах юм. За, за. За, болно, болно. За. Хурдлаач дээ. Хаашд, гялцуулж байна. Яй. Бяслаг үрээд. Моцарелла сэр гэдгээ хараач энэ багууд өөр сэрл байгаад байна да. Голлуусан маягтай ингээд аа хоёр тишээ яраад нэг гүүр болгож байгаа юм шиг маягтай яг тэр голлуусан маягтай үр. Эсвэл хараа. За. Сэрээ газ тусна үрчээд улаан бага. Тэгээ тавиач. Хараа. Хурдлаараа. Цаг дуусах төхөж байхад бутаага аяглсан нэг ч баг алга. Тэд яаж амжчихсан юм болоо? Яна. Юу яна вэ? Чи хийгээ явж байгаа чи яаж байгаа юм бэ яна? Ээ нөгөө бутаага аяглал нь шүү дээ одоо байна. Одоо яах вэ гэж тий яалтай байлээ. Тэгэл гэл гэл тавиа. За. За өнгөсөн арихаар дараагийнхаа яа. Наад хоёрч. Чи хажуугаар амар сандаргаадах юм аа намайг. Шар бага болгоомжтой л доо. Яагаад л асхад цутгаад байдг юм те? Үн чи яа. Эс алим авчаас хараа наадхаа задлаж байх орондоо. Юу авна? Алим. Хаач цагаа бай нөгөө баг руугаа очиод эс алим авчих хараа. Хин рүү? Нөгөө баг руугаа. Алим байхгүй. Аа. Цагаа сайн байна. Сайхан амарч байна уу? Хой. Тэр яна аваа яцгаач тий. Тэр ямар амт тэнэ. Аруу. Шүлөө хараа. Юус. Шүлөө дөрөв хуваа. Тэр түүний бодоо аяглаж байгаа. Аа! Тоосо! 6! Сай үр бүгдийн сай үр. Хау! Дөрө! Тэгээд ингэж бүрдэлч за болно. Дахиад гурыг. Гуру! Дахиад гуру. Бодоогоо аяглаач дээ. Ой! 2! Яг за. 1! Шүлөө. Хараа дээ. Аян утсан байхгүй нь уу? Доороос аяга. Нэг. Байхгүй. Байхгүй гэж байна. Байхгүй байна. Цаг дууслаа. Цаг дууслаа. За. Аяг нь одоо энтер аялах уу? Йоо, болчлоо. Нөхрөдийн хоол хийх цаг дууслаа. Тэд өнөөдөр солонгос үндэсний хоолны Юна Эрстраны нэрийн хоол болох Тагалби болон Миоктой шүлийг хийж чадлаа. Юу болсон бэ? Алхам бараа.
алдах юм байна. Хамгийн гол нөгөө нэрийг мэдхгүй. Хэцүү байна. Хэцүү. За анхаа юу болов? Мэдхгүй ээ бүр ерөөсөө нэг амар олон тавгн тавглгээд. Тэгээ харсан чи эдгэр бол нэг нэг тавгн тавглсан байна л та. Тэгээ би одоо гайхсаар. Манай хүн бол яг бүгдийг ингээд нэг дистралтаар хийлгэх гээд би бүр. Айгүй тэвдлээ. Завсраггүй загнуулсан юм шиг байна те. Чих сонсгоо байж эхэлж шээ. Сүлдээ юу? Тий, чи хит их яншаад ирэхээр ядрагт тий, те. Эр хүний сэтгэлийн төвчээр тасаргууд тасрангаа алдв. Тасрангаа алдлаа. Дистрал бичээд болон гайгуул. Энэ дистрал нь жоохон. Миний хүнээ зин дээр хоол өгчлөө. Хоол өгчлөө. За ингээд аль багийн хол хамгийн шилдэг болсон бэ гэдгийг бүгдээрээ хоёр шатны шүүлтийн дараа харах болно. Ингээд тун удахгүй эргээд уулзъя. Бүтэн цагийн турш нөхрөөдөө зааварчилсан эхнэрүүд одоо өөрсдийн хийлгэсэн холоо амтлан оноогоо өгөхөд бэлэн болжээ. Эхнэрүүдийн өгсөн оноо эцсийн тун гаргахад ихээхэн нөлөөлдөг билээ. 2. За одоо тэдний амтлагаа хэрхэн хийж нөхрөөдтэй хэдэн оноо өгөхийг харцгаая. Эхлээд Шарбагийн эхнэр Эрдэнэ тогтох холыг амтлахад бэлэн боллоо. Нөхрөөдийн хийсэн хоол тэрэнд таалагдах болов. За нүдэ бос амтлахны цаг эхэлж байна. Одоо манай студид Шар багийн ахлахтайгач мань хүрэлцээрж 3 багийн хоолыг амтлах бэлэн болсон байна. За эхлэх үү хөөе. За эхлэе. За эхэл. За эхлэхэд хоёлаа миёк. За синкрогаас эхлэх юм даа. Синкрогаас гэж байна. Чамаас гэж байгаа юм уу? Хөх хөх миний хөх. А чиний хэм үү? Тий. За би доор нь салфетэг авъя. Си хайтны шүлэн нэг юм. Тавсан бай. За бота. Зөв нь ярьж байгаа бичлэг болдно гэх юм байна. Дээрээс нь мөрөө авц. За ер нь ойлгомжтой болсон бах тий. Ойлгомжтой. За эдний багийн хоолыг хуйлаа. Дүгнэх. Шөл яг гой мэйг намтагдчихээн. Бас. Будаа бол яг нөгөө натуралаараа. Ямар нэгэн давс ч юм уу тий илүү амтчихгүйгээр. Давсгүй будаа гэсэн үг тий. Давсгүй байна. За. Мах нь болохоор зөөлөн. Тэгээд үйл ялэг хайрагцсан. За. Бяслаг одоо энэ дотор байгаа соус энэ төр нь хэр таарч байна? Бяслаг соус энэ төр л яг гоё таарсан. Гоё юу нэ тий. Итгэд бол таатай. Итгэд. Амар болоор юм. За хоёлаа хэдэн өнөх. 7 оноо. Бяслагын дээр 7 оноо. 7 оноо. Яа. Тэний. За, 2 дугаар багийн хоолны амтлагыг эхлэх үү. За. Аа, их тамшаалж ин их ламтж байгаа, гоё амтж байгаа бол. Яа, өөр их дээр юм байна. За, энэ бодаа. Яа тэгээд. Яа юу хин. За ихнес нь хэлээ. Шүл ямар хоол? Шүлний амт яг мэрт шүлний амт шиг гоё бол чатаг байна. Тийм үү? За. Гашуун ч юм шиг. За, будаа юм. Будаа бол яг гоё натурал байна. Тахааны мах нь бэлтгэний сүмс нэг сайн таараагүй. За. Аргу. Аргу. Гашуун дуу ч юм шиг. 6 оноо. 6 оноо. Я 6 оноо авлаа. За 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 яах вэ? За 3 дахь багийн хоолны амтлага эхэллээ. Би шүл их гоё болсон байсан да миний шүл. Шүл үү? Тий, би өөр амтсан юм юу? Юу яах вэ? Мэслэн бичлэг та. За юу хэвнэ? Шүлний амт ерөнхийдөө мегат шүлттэй дөхөв. Гэхдээ эхний шүлийг яриаг гүцэхгүй. Гүцэхгүй. Судаа л яг адилхан байна. Гурал адилхан байна. Гоё юм. Ялангуяа сиер нэх гоё зөөлөн. 8 оноо. Мэдэрсэн. За 8 оноо. Мэдэрсэн. Мэдэрдгийм байна. Би ч эндээс хавсч юм уу гэсэн шүү дээ. Тэрээр Улан багт 6 оноо, Цэнхэр багт 7 оноо, Чар багт 8 оноо өгсөн юм.
Харин одоо Улаанбагийн эхнэр амтлагаагаа хийж үнэлгээ дүнэлтэд өгнө. За эхлэх үү? За тэг. За тэг. Энэ хол хийж байна гэх юм. Эдгэл дэрн хоолнууд л та. Төрсний дараа мараа аюул тийм ядаргааны шүлэг байхгүй юу? Ядаргаа тайлдаг. За одоо хоёлаа үндсэн хоолныхоо. Шүл нь ямар хоосон бэ? Дажгүй л ах шиг штэ. Тийм аа. Будаа болсон байна уу? За махна. Мах гоё яана. Гоё юу? За хэд их хоёлаа хэд? 7 өгч тийм үү? За баярлаа. За 7. Зүгээр зүгээр. Дараагийн багийн амтлахаа эхлэе. За эдний баг ямар вэ? Шүл нь бол дажгүй. Будаан жаахан наалт гад байгаа юм шиг санагдаж байна. Эхнийхийг бодвол арай жоохон чанга байна. За. Амтлахан чанга байна. Энд айдлахын 7 өгчтөө. Ха? Хүмүүс гомдчих юм шиг санагдаад байна. За 3 дугаар багийн хоолны амтлага. Байдаг шиг мэрэрэ. Шүл нь. За энэ будаа. Чадсан мэн намаг өтөр. За хэд оноо хөвлөө? 6. Ха? 6 гэж шүү. Тарах юм байна. 6-аар болсон. Будаа нэлээд жарлууртай байна. Аа, саяхан сүүлийн 2 хоол болол айгу шорог байна. Ер нь бол За 6 юу? 6 оноо. За 6. Инхүү, Цэнхэр багт 7 оноо, Шар багт 6 оноо, Улаан багт 7 оноо гэсэн. Үргэлжлүүлэн Цэнхэр багийн ихнэр амтлагаа хийх юм. Я тагшаасан будаа. Би яг л чинийгээр ахшаасан юм байна. Яг чинийгээр. Зяатны махна. Бутан жоохон үе. Ажлууртаагаас биш. Бас нь бол яг гадуур. Эдний туйлаа 1-10 хүртэл хононы аль нэг өгөөрэй гэвэл хэдий өгөх үү? 8. 8 өгөх юм уу? Тийм. За 8. За. Та таны хоёрыг 9-10-аа явчихна уу? За эхлэе. За энэ будаа. За энэ. За дүнэлтэ хэлэх үү? Шүл нь ямар ч нөө амт тол. Амт байхгүй. Будаан түүхий. Дахиад маань нөө юу яг үндсэн амтнаас шал өөр ах шүү. Хэд өгөх вэ лээ? 2. Оо савлгаатай хэлэн чи яст чинь савдуулаа. Хавтага 2 гэсэн тоорж ирж байна. За за. За өгсөн тийм ээ? За. За. За танай багав. Эдний багийн хоолны амтыг дүгнээ. Хадлах нь 8. Ярас уу? Тийм. Ер нь сайхан байна уу? Тэхний энэ хоёр баг адилхан бүхэн. Тэрээр Цэнхэр багт 8 оноо өгч, Нийлбэр оноо 22 болсон бол Шар багт 8 оноо өгсөн юм. Ингэснээр Нийлбэр оноо 22 боллоо. Харин Улаан багт 2 оноо өгснөөр 15 оноотой болсон юм. Ерөнхий тоогоо амтлагаа хийж, Улаан, Шар, Цэнхэр тогтоонд тус тусын оноогоо хийлээ. Хэрхэн дүгнэх бол тун удахгүй шүүлтийн үеэр харцгаая. За эхнэрийн заврын нэвтрүүлгийн хамгийн сэтгэл догдлуулсан мөч бидний өмнө энхүү ирээд байна. Манай нэвтрүүлгийн ерөнхий хэвэн тэтгэгчээр зах зээл дээрх бүгд найрамдах солонгос улсын хүнсний бүтээгдэхүүнүүдийн үн эрэлт нийлүүлэлтийг тогтворжуулах зорилгоор ажилладаг AT Mongolia компани ажиллаж уулдуулахад таатай байна. За ингээд 3 баг маань өдөр тутамдаа хийж идээд байгаа хоолыг тэр тус магистраны төвшөнд гардаг хоолыг өөрсдийнхөө боломж бололцоогоор маш боломжийн хэлээ. Тэгээд энэ 3 багтаа баяр хүргэе. Яагаад боломжийн хийлээ гэж дүгнэж байгаа юм гэхээр ерөнхийдөө хоолны үндсэн амт нь бас илүү ойролцоо таагүй төгсөн байна. За ингээд Цэнхэр багийн маань хоолны хувьд бол соус нь маш дайжгүй бас нэлээд өгч өтсөн.
шүлний маань технологи ажиллагаа 3 багийн хувьд бас шал өөрөөр явцсан. Давсан жоохон бусул баг байсан. Тэгээд сэрч өөрөө маш олон янз байгаа учраас тэр өөрөөсөө буруу сэрээсэн моцрила гэдэг сэрэг байсан ч чаддаарч юм уу те. Тавглалт дутуу. Будаа нь бол маш гоё болсон байсан. Тийм учраас би цинкер багт 5 оноо өгч байна. За баярлалаа. Шар багийн хувьд будаа нь болсон байсан. Савус нь бас маш гоё байсан. Шүлний давас бас таарсан байсан. Дээрээс нь энэ 3 багаас ганцаараа яг зөв сэрээ олд сонгож хоолнтой байсан байна да. Тийм учраас шар багт би 6 оноо өгч байна. За улаан багийн маань хувьд бол будаа нь нэлээд ажилууртай түүхий. Савус нь ажгүй бас боломж. Шүлнийхээ давсыг юу ч амсаагүй байсан бололтой. Тэгээд тавхлалт дутуу. А дээрэс нь бас салаад хийсэн байсан тийм ээ. Заавал тэрийг хийх хэрэгтэй байснаас 2 баг мал хийсэн байгаа. Улаан багтаа би 5 оноо өглөө. За баяр хүргэе. За ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгийн ялагчаар шар баг 28 оноогоор тэргүүллээ. Баяр хүргэе. За ингээд асар их хичээл зүтгэл гаргаж манай шар баг ийм том бэлгийн эзэн болсон. Гоё уу сте тийм ээ. За энэ бол Samsung-ийн RB29 гэдэг загварын хөргөгч, дотроо Multiflow гэдэг одоо хөргөх системтэй давхар болгоно ингээд тус тустай хөргөх системтэй учраас нөгөө нарийн ногоонуудыг удаан хугацаанд хадгалах боломжтой. Тэгээд дээрэс нь цахилгаан маш бага зарцуулдаг. Тэгээд дуу чимээ маш багтай ийм сайхан хөргөгчийг бэлгэнд авж байгаа юм байна. Баяр хүргэе. Дахин баяр хүргэе. Нэвтрүүлэг маань маш сайхан явагдаж дууслаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Баяртай үргэлжлүүлээ. Баяртай. Давс ихгүй юу? Давс ихгүй. Арчаачтай уу хаа? Йоо, ямар. Хараа уучлаарай за. Яна, яна, яна. Яалтай хүлээд. Яасан бэ? За. Нэг давуу тал нь нөө ихэнхтэй нэ солонгос ол гэдэг болохоо бас давуу тал байсан байж магадгүй. Одоо заавчлага өгсөн Юнайтед нараа бол манах байнгын үйлчлүүлдэг гэр бүл. Тийм учраас бас Юнайтед нарынхаа хамт олон мөн NTV-ийн зөхийн хамт олон бид хоёрыг урьж оролцуулсанд маш их баярлалаа гэж хэлье.